Экопак Монгол компани нь 2010 онд байгуулагдсан бөгөөд цаасан хайрцаг сав савлгаа боодлын Монголын анхны дотоодын хөрөнгө оруулалт бүхий бүрэн автомат үйлдвэрлэгийг бий болгосон. Төсөлдөр нь хоногт 80,000-аас 100,000 ширхэг хайрцаг үйлдвэрлэх хүчин чадалтай бөгөөд олон улсын стандартад нийцсэн дэлхийн дэвшилтэт техник технологиор хүнсний болон ахуйн төргөн хоолны эм гоо сайхны бэлэг дурсгалын зэрэг бүх төрлийн бүтээгдэхүүнийг үйлээтэй үйлээгүй бор цагаан хайрцуудыг чанарын өндөр түвшинд үйлдвэрлэн нийлүүлж байна. Энэ утгаараа өнөөдөр стандартчлал химжил зүүн газраас ISO 9001 чанарын удирдлагын тогтолцооны батламжаа гард авлаа. 9001 стандарт маань өөрөө удирдлагын тогтолцооны стандарт. Удирдлагын тогтолцоо тэр тусмаа байгууллагын үйл ажиллагаандаа мөрдөх дүрм журмыг илүү олон улсын түвшинд стандартын шаардлагад нийцсэн байх энэ шалгуур үзүүлэлтийг хангаж байгаа. Тэгээ стандарт гэдэг маань өөрөөр хэлбэл боломжит одоо тэр төвшний одоо боломжит төвшний байх ёстой хязгаарыг тогтоож өгдөг. Энэний дагуу 9001 бол үйл ажиллагаанда удирдлагын тогтолцоо буюу удирдлагын тогтолцоо бүрдүүлж байгаа баримт бичгийн шаардлагыг хангаж байна л гэсэн утгатай. Гялгар уут хувцар савнаас татгалзын уриандор хэрэглэгчийн хүссэн загвар шийдэл дизайны дагуу бүх төрлийн цаасан хайрцаг сав баглаа бодол үйлдвэрлэдэг гэдгээрээ манай компани онцлог байгаа. За тэгэд бид сүүлийн 5 жилийн турш чанарын удирдлагын тогтолцоог нэвтрүүлж компанида дасралтгүй сайжруулалт хийгээд тэгэд өнөөдөр бол бид нар чанарын удирдлагын тогтолцоо MNS ISO 9000 гэдгээр тогтолцооны гэрчлэгийг авч байгаадаа баяртай байна. Экопак Монгол компани 2010 оноос хойш 5 жилийн хугацаанд чанарын удирдлагын тогтолцоог хэрэгжүүлж үйл ажиллагаандаа тасралтгүй сайжруулж хийсэн. Инснэрэч өнөөдөр энэхүү гэрчлэгийг авсандаа баяртайгаа хэлж байсан. Цаашдаа улам сайжруулан үйл ажиллагаагаа явуулах болно гэдгээ ч хэлсэн.